Оо юм уу гэсэн. За. Өнөөдөр болохоор бүх мобуудыг толдуулж үйлчлүүлэх болно аа. Оо. Зайн эхлээсэн. Гэхт. За эхнийх нь чинь B, Cow, Pig, Sheep, Wolf, Polar Bear, Ocelot, Cat гэсэн энэ хэд нэг ханаар гарах юм байна. За эхнийхээ сан B орлоо. Үгүй энэ чинь шидэг мө. Тэр чигээрээ үхээрээ мөнгө хөлгөн. За ко. Аахгүй. Та нар зодолтой чи. Шип. За волт маань дүнгэж ирээл гуурлаад хонроо дараад ирсэн. Аа яа яа. Сүртэй мөнгө хөлг байла. За полар бирч. Нэх. Ойлго. Ойлго байхгүй байна. Энэ шилээс юм ааши. Оо, тахиар удаарцсан уу? Кэт. За, кэт байдгүй. За. Монсруунг нь. Энэ чи ямар сонирхолтой юм бэ? Скелетон хорс. За, скелетон хорс ч явдгүй дээ. Илчихч байдгаа. Ө энэ муулын донки энэ луус юм бах та. За хорс. Лама за байдгаа. Рабит ё. Пүү. Энэ муу дунгаж гарч ирнэ. Оо нисдэг моб биш. Зэрсэн байгаа. Монстр. Скелетон. Хорс дээр тагсандээ. Зомби хорс. Зүндөл амт мэнэ. Гэхдээ энэ тулаан нэгэн том дайси ирсэн байгаа. Тэр нь бол Вард. Вард нэга. Тэнус. Гот. Ламач. Дилпи. За энэ усны амьтдын төрөлж өгчих байх. Панда, фокс. За фокс ахгүй. Аа, аа яа, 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 яа. Чонч фокс руу дайраад эхэлсэн. Йоо, йоо, йоо. Пүү хитсэм өчөдөхгүй. Цаашаа зөндөө мо багаа. Та нарыг үйд ахгүй. Rabbit. Fox. Creeper. Enderman. God. Skeleton. Eater. Slime. Zombie. За хамгийн зөв зомби дээр тассан. За. Оо баялаа мөч. Слайм. Витрис скелетон. Оо, скелетон нэг хэрэгтэй. Сүр биш. Эндермен. Грип. За. Шинэ мап руу дөхөж байна. Зомби бигэн. Зөндөө л амт мөн үү. Квартан гинэ. Чимэрсэн. Я. Цаавайдгаа. Хүү энэ чи өглөө шатдгүй л үү? Дровид. Скьют. Клоу скьют. Яа нилог скьют. Зоович. Квагра.
зомби. За зомби групптэй тэгээд гарахч. За. За. Ця. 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 Big and bright, you know. Пух. Пух. Инди. Пух. Магмаку. Пух, энэ чи ямар байлаар хүчтэй бэ вич. Ya. Gül karak. Figin bright. Ya. Ja, figin bright. Tuksun değil. Ja, figin bright. Gotten. Aksatl. Word. Azley. Frog. Энд гүнтэнэ. Сүйл гэрэн үү? За, гот. Ямаа байна? Хасуут. Я, байлаарин чин. Дарах гэж нүүд. Яй. Ширүүхэн дарсан. Ширүүхэн дарсан. Алаа ичлаа. Одоо дараагийн дүр уард байгаа. Ваа. Энэ ч хорыг хамгийн өчрөх дүрдээ. Яа, энэ. Ийм том ийм их алий зэн их юм зэн мэтэр тэ хурок хүнийг харсан чи баг гэст гэст я за син тэнүүд л хинжилэг л тэ плейт сиагрын хм Виндатор. Эвокер. Викс. Виллижер. Джадин. За, ингэд. Мобуд маан дусч байгаа да. Үй, сэнийг асад ачиж юу. Таларч таагүй. За, вард маан уурж ихсэн шүү. Wicks, зөв юм шүү дээ мөн байна. Вилч. Оо. За сид зэрэг том. Зинч. За. Вардан ман варах дүр байхгүй юу? Пантон. Илчээжэр. Раважэр. Оо, сайн нэг гэст очиж. Оо, тэр. Аа, чамайг алнаа. Хогчин тэмцэн дунаар гараа хвцэн яадан шаар бүгд нэг гайгүй хүчтэй дүр аа хоёр шаалгал биш хоёр шаалгал пухин хуин ямар сонирхолтой гар өгөө энэ яма яаж болсон өндөр өсөрт юм багтаа. Гэтэ тийм өндөр өсөрт гэж бодог шүү дээ. Савекс. За чичгэ мэт болохоор унахад хэцүү. Хуй, энэ ямар сонирхолтой гар өгдөө. Гүлгнүүт чинь. Гүлгнүүт чинь. Чин баач контой. Воо, энэ бас. Э? Таанара. Бара дара. Очи. Тэнцэд орохгүй. Хүснээ гэж харсан. Гэтэвэл зомби дөрөг болж
ч дөө. Гүй магма купит нэр ямар сонирхолтой бач гэн бүгэ. Эндэр кёгрэн гэсэн үү? Тэмүүгэлт. Мүгэлт гэж яаж ч үү? Усруу орчих. Усруу орчихгүй ш. Тэм хурдас хэлтэнд. Өлөгч нь. Яа. Би чиний дэрлэгийн гэлч ба. Чи өгөх ялтай. Чи кинт уунагийн тэмцээнээс гарсан туулаа. Хух. Олон ч юм дууралж энэ да энэ зом вардинг. За одоо энэ үйл дууралж хэлтэй дээ. За одоо. Сүүлийн моб болох. Гэхдээ би энэ витриг оролцуулмаар санагдсан. Яагаад гэвэл нишээд байдлаар төгөрч. Дүгүүл шаалгалаа шүү дээ хоёр бүлэг мөс. За энэ энийг өөхөх хүртэл энэ айрын бүлэгүүд нীলэн муудсан байхаа. Дүгүүл шаалгалаа. Чин зомби ууж жолт юм болоо. Ууж жолдог болохоо. Ух мэлгч чин албаа. Вард өнгөдөд. Та ата айрын бүл. Чи өөр гурлаад гөлгөн. За. Аса. За, айрын гөл юм олныг тавьсан тул. Олныг тавьж гэж ward ин ялсан тул. Бас дундуур нь өөр хий хэд юм. Зо. За ингээд таа хүнд бичлэг таалагдсан байх гэж надж байна. Тэгээд бас юу үсгийг үсэж байгаа коммент хэсэг бишээрээ.